Монголын мэргэсэн нягтан будагчдын институт. 2021-ээс 2025 оны тайлан. Дэлхийн нийтийн даяаршил, хурдацтай хөгжиж буй технологийн дэвшил, хиймэл оюуны хөгжлийн нөлөөгөөр бизнесийн орчин тасралтгүй хувьсан өөрчлөгдөж, нягтлан будах бүртгэлийн үйл явц шинэчлэгдэж байгаа ч зөвлөх үйлчилгээний эрэлт хэрэгцээ улам бүр өсөн нэмэгдсээр байна. Иймээс Монголын мэргэсэн нягтлан будагчдын институт нь цаг үедээ хөл нийлүүлэн 2021-ээс 2025 оны стратеги төлөвлөгөөнд мэргэжлийн дуу хоолой болох үйл ажиллагаагаа төгөлдршүүлэх сургалт хөгжлийн уян хатан бүтэц платформ санхүүгийн тогтвортой байдлыг бий болгох зэрэг үндсэн зорилтуудыг тусган үйл ажиллагаагаа чиглүүлж ирлээ. Мэргэжлийн байгууллагын хувьд тус институт нь улсын төсөв, түүний зарцуулалт дахь олон нийтийн оролцоо, хяналт, эл тод байдлыг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх үүднээс улсын секторт мэргэсэн өндөр ур чадвартай санхүүгийн мэргэжилтнүүдийг бэлтгэх зорилгоор улсын салбарын санхүүгийн удирдлагын хөтөлбөрийг шинээр боловсруулад байна. Үүнээс гадна Ази Номхон далайн нягтлан будагчдын холбооны улсын секторын санхүүгийн удирдлагын хорооны хурлыг Монгол улсад зохион байгуулж олон улсын туршлагыг таниулах форум зохион байгууллаа. Олон улсын ACCA байгууллагатай стратеги түншлэлийн гэрээ. Англи улсын төрийн санхүү нягтлан бодох бүртгэлийн итгэмжлэгдсэн институттэй хамтран ажиллах санамж бичиг байгуулан төрийн аудитын байгууллагын сургалт хөгжлийг дэмжих төслийг хэрэгжүүллээ. Мэргэжлийн үйлчилгээ зохицуулалтыг сайжруулах, санхүүчдийг сургах, мэргэжилтний ёс зүйг сайжруулах, мэргэжилтний дуу хоолой болох чиглэлээр үндэсний аудитын газар, нийгмийн даатгалын ерөнхий газар, татварын ерөнхий газар болон мэргэжлийн байгууллага холбооттой хамтран ажиллаж байна. Институт нь нягтлан будагч, санхүүчдэд зориулсан мэргэжлийн тасралтгүй хөгжлийн Мон ICPA академи платформыг үүсгэн байгуулж, тэдний мэдлэг, ур чадвар, мэргэжлийн карьер, үнэ цэнийг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэн энэ хүрээнд мэргэжлийн манлайлагчдыг бэлтгэхэд чиглэсэн Мон ICPA Leadership Academy арга хэмжээг тогтмол зохион байгуулж ирлээ. Эрдмийн зөвлөлтэй хамтран мэргэжлийн судалгаа шинжилгээг өргөжүүлэн гол судалгаануудыг олон нийтэд шууд дамжуулан нээлттэй хэлэлцүүлдэг боллоо. Монгол улсын мэргэсэн нягтлан будагчдын ёс зүйн дүрмийг шинээр боловсруулан мөрдүүлж хэрэгжилтийг хангуулан ажиллаж байгаагийн зэрэгцээ Монголын мэргэсэн нягтлан будагчийн шалгалтын системийг шинэчилж олон улсын жишигт нийцүүллээ. Бүх нийтийн санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх, бүртгэл, санхүү, аудитын үйл ажиллагаа, мэргэсэн нягтлан будагч гишүүдийн сайн туршлагыг олон нийтэд таниулах зорилгоор сар тутмын CPA Voice видео хөтөлбөрийг бэлтгэн олон нийтэд хүргэж байна. Монголын мэргэсэн нягтлан будагчийн институт нь Монгол улсын нягтлан бодох бүртгэлийн тухай, аудитын тухай, мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд заасан чиг үүргийг хэрэгжүүлэхээс гадна төрийн зарим чиг үүргийг гэрээгээр гүйцэтгэж байна. Тухайлбал мэргэсэн нягтлан бодогч бэлтгэх хөтөлбөр боловсруулах, сургалт, шалгалтын тогтолцоог олон улсын жишигт нийцүүлэх, мэдээлэх үүрэгтэй этгээдийн үйл ажиллагааны хяналт шалгалтын журам, эрсдэлийн үнэлгээний аргачлалыг боловсруулан хяналт шалгалтанд хамруулах, нягтлан бодох бүртгэлийн програм хангамжинд хяналт тавих чиг үүргийг хэрэгжүүлэх, мэргэжлийн болон мэргэсэн нягтлан бодогч аудиторын ёс зүйг сайжруулах, хариуцлага тооцох, аудитын үйл ажиллагааны стандарт, чанарын хяналтыг хэрэгжүүлэх, цахим мэдээллийн санг боловсруулж хөгжүүлэх, нягтлан бодох бүртгэл аудитын олон улсын стандарт, түүний нэмэлт өөрчлөлтийг орчуулан арга аргачлалыг боловсруулж байна. Дэлхийн улс орнууд нягтлан бодох бүртгэл аудитын олон улсын стандартыг даган мөрдөж, бизнесийн нэгдмэл хэлээр тайлагнаж баталгаажуулж байгаа нь хөрөнгө оруулагчид, олон нийт, санхүүгийн хэрэглэгчдийн итгэлийг бэхжүүлж байгаа хэрэг юм. Нягтлан бодогчдын бэлтгэн гаргаж буй санхүүгийн тайлан болон түүнийг баталгаажуулж байгаа хараат бус аудитын дүгнэлт нь нийгэмд санхүүгийн эл тод байдлыг хангуулах, мэдээллийн найдвартай байдлыг бататгахад чухал ач холбогдолтой. Дэлхийн нягтлан бодогчдын холбооны гишүүн, Ази Номхон далайн нягтлан бодогчдын холбооны гишүүн, Монгол улсын үндэсний мэргэжлийн байгууллага Монголын мэргэсэн нягтлан бодогчдын институт нь. Мэргэжлийн өндөр ур чадвартай, ёс зүйг эрхэмлэн дээдэлсэн, мэргэшсэн нягтлан бодогч гишүүдийнхээ хамтаар улс орныхоо хөгжилд ийнхүү жинтэй хувь нэмэр оруулсаар байна. Мэргэжлийн итгэлцлийг нийгэмд бэхжүүлэх замаар тогтвортой хөгжлийг бүтээцгээе.